хаа хин бэ? Би юу? Би зүгээр л. Харин та тэдний хувьд хин бол? Харин хин бол сайн мэдхгүй юм биш үү? Тэгвэл та яг одоо үнийг мэдэх билэн үү? Тэгэлээ яах вэ? Би билэн бэ. Харин та билэн. Орой мэнд хөргө үзэгчтэй амралтынхаа өдрийг аяд тухтай сайхан өнгөрлөж байна уу? Игор Монголын үндэсний телевизээс үзэгч таны амралт чөлөө цагт зориулсан бэлтгэл өргөж байгаа. Та сонжуулсан нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдөр манай студиэд сонжуулахаар за улсын сагсан мөнгөний шгшөө багийн тамирчин олон улсын хэмжээний мастер, за Синтоса Ирвсүд багийн тамирчин тунгалгийн санчирсан байгаа. За орой мэнд төрийн санчраа. За орой мэнд телевиз үзэж үзэгч та бүхэндээ орой мэнд төргийа. Та хин бэ? Ингээ үед бол би их даруй төлөв гэж боддоо шүү дээ. Харин та тэдний хувьд хэм бол? Сайн тамирчин одоо юу гэдэг багийн лидер тоглогч гэдэг юм. Тэр талаас нь л их харддаг болов уу. Тэгвэл та яг одоо үнийг мэдэх билэн үү? Билэн билээ. Харин та билээ. Тэр манай нэвтрүүлэг үндсэн 3 асуулттай байгаа. Эхний асуулт бол та хэм бэ? Өөрийгөө хэн гэж боддог вэ? За гаднаас хүмүүс харахад бол их тийм догшоо харагддаг гэдэг. Тэгвэл тийм би тэгж ярьд юм лээ. Одоо талбай дээр талбай гадна бол өөр арай өөр. Тэгээ талбай дээр бол нэг тийм. Тэгээ ингийн үед бол би их даруй төлөв гэж боддог шүү дээ. Тийм талбай дээр бол одоо наавал айгүй догшин тэгж харагддаг юм лээ. Тэгэхээр одоо тэгэхээр тамирчид нэгэн зайга болдог бол юм. Тэг, ер нь одоо нэг жоо ширүүн биш ширүүн харагддаг юм шүү. Гэхдээ мэдээж тамирчин хүний нэг тактик байж болох юм. Тэг, тийм бас. Бас тэгж харагддаг нь бас бас амжилттай төсөөлж магтдаг үл. Тэгэхээр бол санчир бол өөрийгөө хүмүүс бол намайг огшин гэж боддог. Харин дотоод ертөндөө бол би дөлгөөхөн хүн шүү. Тэг, эсрэгэрэ гэсэн үг. Тэгэхээр хүмүүс бусад хүмүүс таныг юу гэж боддог бол ер нь бол тэд таныг юу гэж боддог бай. За бусад хүмүүс бол яг нэг их сагсан бөг тоглож байгаа тамирчны хувьд бол сайн сайн тамирчин одоо юу гэдэг багийн лидер тоглогч гэдэг юм. Тэр талаас нь илүү харддаг бол гэж батны хүмүүс. За татны хүмүүс бол найз нөхөд гэр бүлийнхэн тий. Гэр бүл найз нөхдийн ийм хүрээнд бол мэдээж хэрэг бол хамгийн сайн найз. Хамгийн одоо шилдэг байлгагүй л тамирчин. Дээл л одоо нэг л ер нь бол нэг манайс их хүн техникийд ч найзрах. Тэг хүн тосрох уу гэж дүгнэх юм бол. За тэгвэл ямар ч гэсэн бусад хүмүүс таныг юу гэж боддог талаар сурвалжлагыг хоёулаа хамтдаа санарахыг. За. Сагсны санчрын талаар хэр сайн мэдхүү бид үү? А гайгүй юу. Ер нь сагсны тоглолт Монголд тийм их үджсэн юм. Тэгээ Монголд бол номер 1 ах хэлгүй. Тэж боддог шүү дээ. Санчир ахтай хамтдаас юу гэж хэлмээр вэ? А бас улам их хөдөлмөрөөд бас бүр тэмдэглэлд гараад тий. Тгээсээ илгэж очиж тэмдэглэлээс медаль авсан хэлгүй. Сагс сонирхдгоо. Тий, ерөнхийдөө сонирхдаг өөрөө бас жоохон тоглолтой. Ер нь сагсны санчрын талаар хэр сайн мэддэг вэ? Хэр сайн сагсч ингэ боддог вэ? Одоо Ирвсүд баг тоглож байгаа тий. Нилээ сайн амжилттай тоглоом явж байгаа. Тэгэхээр бүх ур чадвараа нилээ сайн гэж бодож. Тэгээ амжилт хүсье. Сагсч санчрын талаар хэр сайн мэддэг вэ? Хэрэг дэмждэг вэ? Сажруу. Сажр. Сайн сайн л мэддэг гэдэг. Ийм амар юм ярьж чадах юм болоо та. За мэдээ санчир ахынхаа хэр сайн мэддэг вэ? Ер нь сагс сонирхдаг уу? Сонирхдаг. Санчрын тоглолтыг үздэг ээ. Тэгээд ер нь гайгүй сайн тоглолт. Яг сагсчин үнийхээ хувьд аль талаас нь илүү чам таалагддаг вэ? Бусад сагсчтай харьцуулбал би өөрөө бэлтгэлийн сайн мэдхгүй болохоор л тэгж амжилттай үрсэн хүмүүс чинь бүгд л амжилттай бэлтгэлээ хийж эхэлдэг гэж амжилттай дурддаг шүү дээ. Сагсчин саншин талаар хэр сайн мэд? Ер нь сайн мэдхгүй чинь ер нь үлдэхтэй мэднэ. Тоглолтын хэрэг үз. Зөндөө үздэг. Хамгийн сүүлийн тоглолтын хизээ үз. Хамгийн сүүлийн тоглолтын л үзээхэд плей-офф яг өмнөх тоглолт. Би бол ер нь тэгээ санчрахын баг фэн дээ. Дээр нэмэр сан дэмждэг. Яг одоо чиний яриаг үзэж байгаа ахгүй юу санчир ахна. Юу гэж хэлмээр вэ? За тэгээд одоо санчрахтаа зэрэлээд плей-оффын шатанд финалд гарч ирээд давар гаваас илчлээ та. Санчир ахаа амжилт. За хөшөөсөө илүү хөдөлмөрлөж, илүү сайн амжилттай дүрээр илчлээ.
За тэр хоёулаа хамтдаа бэлтгэсэн сурвалжлагыг үзлээ. Тэр ерөөхдөө сагсчин санчрын талаарх за тэр дундаа өсвөр насныхан за яг сагс сонирхдаг хүүхдүүд таарч энэ хүү яваа сурвалжлагыг бэлдсэн байгаа. Ер нь ингээ үзэхэд ямар байв? Ямар сэтгэл төрж байна? Тэр нь халаа хүүхдүүдээс зарим хүүхдүүд төргөөрх юм бас ярьж илвэн. Тэгээд бас маш их сайхан байна. Хүүхдүүд төвх залуучд ялангуяа өсвөр насны хүүхдүүд сагсан бүг сонирхдаг болсон байна. Тэгээс тодорхой хэмжээ сагсаг ойлгодог болсон байна. Тэгээд бас энэс өсвөр насны хүүхдүүд сагсан орхиж байгаа нь хүүхд залуучд бас зөв үйлгэл дээр л үзүүлж ер нь цаашаа энэ олон хүүхдүүдийн ихтгэл найдвар өгс алдахгүй нөлөөл хичээ гэсэн бодол төрлөө. Тэгэлгүй яг ер нь бол яг өсвөр насныхан сая ингээ харахад саяны яриа өгсөн хүүхдүүд бүгдээрээ чинь яг хамгийн сүүлийн тоглолтыг ерөнхийдөө бол бүгдээр үдцсэн байж тээ. Тэгэхээр ерөнхийдөө өсвөр насныхан сагсан бүгийг маш их сонирхож байгаа нь илрэл бас байж болох юм тийм ээ. Тийм байна. Тунглаг овогтой санчир 1989 оны 4-р сарын 8-нд Улаанбаатар хотод төрсэн. Амбул 3, биеийн өндөр 1.90 см, 2011 онд худалдаа үйлдвэрлэлийн дээд сургуулийг олон улсын худалдааны менежмент мэрэгчлэр төгссөн. Санчир 2009 оноос улсын шигшээ багт тоглосон байна. Тэрээр сагсан бөмбөгөөс гадна чөлөөт бөхөөр хичээлж байсан байна. 2 жил дараалан үндэсний суперлигийн онооны лидерээр тодорсон. За тэгэхээр манд төлөв 3 үетэй 3 төрлийн санжонд хариулна. За санжонд мэдээж одоо яг санжоны хариулт бүрээс та яг өөртөө тохирсон үнэн зөв хариултыг бас бидэнд өгөх байгаа. Тэгснээр мэдээж нэвтрүүлгийн төгсгөлд яг санжоны тайлбар хэсгийг би танд уншиж өгөх болно. Гэхдээ ер нь санжо бол яг бүрэн 100% одоо яг таны тийм хүн биш юм а гэдгийг бол ерөнхийдөө яг 100% одоо яг шинжилгээ ухааны үндэслэлтэй бол биш. Санжо бол ерөнхийдөө амралт чөлөө цагт зориулсан. За ерөнхийдөө энэ хүү хариултаар хариултуудад хариулснараа за үзэгчд болон таны фенүүд за санчир ийм хүн юм байна гэсэн тодорхой хэмжээний дүгнэлтээ бас өөр өөрсдөө хийх болов уу гэж бодож байна. За ингээд санжуулахад бэлэн дөө. За эхлэе. За манай нэвтрүүлгийн хамгийн ихний үе болох хамгийн ихний санжаа маань би химбэ гэсэн санжаа байгаа. За хамгийн ихний асуулт. Таны сэтгэл санаа хэдийд хамгийн өөдрөг 50 байдаг бай гэсэн асуулт байна. За, 3 хөлбөртэй. А-д нь өглөөс ирсний дараа, Б-д нь үдийн хоолны дараа болон ажил тарсны дараа, В-д нь унтахаар хөвтгөөс өмнө гэж байна. За, унтахаар хөвтгөөс өмнө л нөх 3-р хөлбөр одоо В хөлбөр их. Мэдээж бас яг тоглолт болгоны өмнө сэтгэл санаагаа хамгийн 50 байх хэрэгтэй байдаг байна. Тий. Тэгэхээр унтахаар хөвтгөөс өмнө гэж байна, тий? За, В хариултыг сонголоо. За, хоёр дахь асуулт. Та яаж алхдаг вэ гэсэн бай. За санчрын хувьд бол ерөнхийдөө их том биетэй метр хэд вэ? Би метр 90 см. Өөртөө яг метр. Сагчд ер нь хамгийн дээд нь дунд чинь хідээс хід байдаг юм бэ? Одоо Монголын сагчдад угаасаа нэг дунд чинь нуруунд угаасаа метр ирдэ. Метр ирдэ. Аха санчир тэгэхээр яг дунд чинь нуруунд л орж байгаа. За. За санчир яаж алхдаг вэ хавтай сонирхцгаая. Би ихний үйлбэр үйлбэр мэлгэж бошоо бодогдлоо. Залхаа гэсэн чи. Ер нь бол хурд урднаа юм болохад. Өвчтэй. Тэгэхээр яар вэ? Гэхдээ ер нь бол юмд их яар. Ер нь яар шүү. Ер нь бас нэг 50 хүмүүс гэдэг чи. За яг хөөгдөг байж игээд тэгдэг чи бас байж гэдэг. Ер нь нэг юмтай гэж утсан л юм аа их яардаг. Тэгэх юм. Цаг бол энэ баримтлана. Айл болох баримтлана. Тий яг ер нь бол энэ цагаа барьдаг гэж бодоод идэж шүү. Тэгээд ер нь аль нэг арга хэмжээ ч юм уу юмны тоглолт ч юм уу явуулж хамгийн дөрөнд ирчээд гэдэг тийм талтай. Тэгэхээр их цагийг бусдаас илүү их цагийг барьд юм бол гэж бодлоо. Тэгвэл маш их том даваа талтай хана шүү дээ. Одоо ер нь бол өнөөдөр нийгэм цаг барьдаг хүмүүс их ховор болоод байна тийм ээ. За, 3 дахь асуулт. Хүмүүстэй ярихдаа та яадаг вэ гэсэн байна. Хүн болгоо сте янз бүрээр ярьдаг бах тийм ээ тийм. За, хөрсөлдөх энэ дээр за гараа ингэртэй зөрүүлдэг хэрэг мэдээж ингэж ярьж байгаа. За тийм. Тэгээд нэг гараа сул онжуулдаг хэрэг нэг гараа хөдлөхгүй хэлж байгаа тийм ээ. Тэг юм бол бэ хөлбөр 3 хөлбөр энэ гараа хөдлөж ярьдаг юм шиг байна. Бүүн дээр хата ер нь гараа хөдлөж ярьдаг. Тий, гараа хөдлөж. Одоо тэгээд л ингэж гэж ярьдаг. Одоо нэг гараа хөдлөхөөр дараагийн үг нь ингэ орж ирдэг. Тий, одоо баг тийм ярьдаг шүү дээ. Тий. За. Тгийж ярьдаг юм. Тэгээд бэ хөлбөр боёо гараа хөдлөж ярьдаг гэсэн хариултыг сонглоо. За дараагийн асуулт. Тайван суух үедээ яадаг вэ гэсэн байна. Энэ бол хөлөө урагшааж ийж
суухыг юм нэр имлцдэг. Одоо жишээл би сандал ширээний доогор ингээд оруулах хэрэгс зарим урт хөлтөө хүлэн тээглээд хараа дахаад ажиллаад дахаад ихвчлээ хөлөө ингээд жийцэн харагддаг. Ялангуяа кинотэл кино үзэхэр ч юм уу урт хулаад идэхгүй л. Тэгээ ер нь нэг жий цуух юмсаа гэж авиг боддог. Тэгээ хажууд шийдэж юм ингээд жийгээс одоо энэ удаа зогорвол тээ. Ер нь хөлөө жийгээс уухыг. За тэгэхээр хөлөө урагш жийцэн суудаг. За вэ хөлбөр. За. Вэ хөлбөрийг сонглоо. За тав дахь асуулт. Ямар нэг зүйлд маш инээдтэй санагдвал та яадаг вэ гэсэн байна. За хэр их инээдтэй вэ? Ер нь инээдтэй жоо инээд муутай. Инээд муутай юу? Тэг, ер нь инээд. Хүн хэр шалх вэ? Хүн бол өөрөө аягүй их шоолно. Шооч. Ер нь л аягүй шооч. Ер нь наргэнч гэдэг юм уу, найз дүндөөс вэ. Загсны дүнд ч юм уу. Тэр өөр аягүй их ярддаг шүү дээ. За. Би бол шүрэн дэс аа үлбэр л харагч. За. Аягүй шооч. Бүрдэг тий, уусаа тэгэл. А мангагас мохой нэж гэдэг юм бол юу гэдэг нь одоо нэг чимээш үгүй тий гэж юм тий тэгэхээр тгийл хөхөрж ийнэ гэдэг. Яа а хувилбар буюу маш чангаар чимээш үгүйнтэй хөхөрдөг гэсэн хариултыг сонголоо. Яа 6 дахь асуулт та үдшилэг хүлэн авалтн дээр яад вэ гэсэн байна. За ер нь нэлээ үдшилэг хүлэн авалтн дээр үрдэг баг. Тий сүүлийн нэг 2 жил бол нэлээ өргөцсөн юм. Тамтай баг хэмжээ юм нэ шинэ жил. Ягмаа шинэ жилээр их үү? Тий, шинэ жилээр аявих өргөцсөн. За, хариултууд 4 хувилбартай. Би хувилбар. Танил 50 хайж очиод уулздаг. Мэдээж энэ бол яг үйлчлэг дээр одоо баг зэрэг хоцорч очих юм уу гэмээ хэлсэн хойно очих юм бол одоо мэдээж танд хүний хайх юм шүү дээ. Тий, энэ бол дэгдэг. Мэдээж олон нийтийн дунд очиж бол төрөүний хувилбар шиг чанга чанга хийгээд хүлээж болохгүй нэ. Тэгвэл бүдүүлгэх юм шүү дээ. Тэгэхээр хүмүүсээ хийсэлүү. Тэр хүмүүсийг хараад аа энэ санджараас бүдүүлгэн хөрөнгө гэж бодох юм байна. За, 7 дахь хувилбар. Анхаарлаа дээд зэргээр төвлөрүүлэх шаардлагатай чухал үе. Ажлаа саат болбол та яах вэ гэж. За, юм бол тэгэж вэ үйлбэрийг авт юм л гэж бодоод. Дээр хоёр айл ялан баг зэргээр илэрнэ. Тэг илэрнэ. Тэгэ тухай юм авч оруулах яг шийд шийдэх асуудал хоёр айл ялан илэрх гэж бодож. За, 8 дахь асуулт. Та ямар өнгөнд дуртай бай гэсэн байна? Цайвар зинхэр тий. Энэ цайвар зинхэр өнгө аягүй дуртай. Дуртай юу тийм ээ. За, дээ хөлбөр буюу шар эсвэл за цайвар зинхрийн сонголт байна. Тий. За, 9 дахь асуулт. Та яаж унтдаг вэ гэсэн байна? Хариултыг авахаас өмнө та ер нь хэрэг унтдаг, унтж амардаг вэ? Одоо хүмүүс ер нь за нойр хоолндоо сайн байвал ажил аяндаа бүтнэ гэж хэлдэг шүү дээ. Тий. Нойр хоолндоо сайн сайн. Тэг ялангуяа нэг шгшөөг тэр байрлал тэмцээнд тоглоно. Байрлалж бэлтгэдэг болохоор яг л бүгд зэрэг унтаал, зэрэг идэл. Яг одоо яг тийм гэж бодвол энэ тэр хоёр л унтдахыг хичээд. Гэтэл эхэлж унтдахтаа бол ер нь бол би яг дээш харж унтдаг юм аа. Ихэвчлэн хажуудлаар харж унтдаг. ТВ хөвлбөр. ТВ хөвлбөр би сонгоно. Тэгэхээр яг нэг сэрэгэд бол хаашаашаал ардтал ихтэй аюу хөдлөж унтдаг. Ер нь яг унтахаар хэвчтэй хүн чинь яг нөгөө ихтэйхэн байна. Тэгэхээр ер нь хажууд шаарч л энэ. Санжир бас аа байгаа тийм ээ. Хүүхэд нь одоо хэд төрж байна? Одоо 2 ойтой, 2 ойдын сар, одоо 3 сар, 4 сар орч байна. Хүүхдийг унтах уу гарах уу? За ер нь андаа өдөр өдөр одоо амралт өдөр өдөр. Ер нь хүүхдээсээс хойш бол ер нь нэг хөдөлж унтах бас багцсан юм л үгүй анзаарахад. Тий, бас яач вэ гэдэг яг ингээ гүшүүд тэгээд бас унц сурд өөрөө ирэхгүй сурд юм шиг байна шүү. Аа, болохоор тийм ээ. За, гадны зүйл яасуу? Та ямар төрлийн зөө зүүдэлдэг вэ гэсэн байгаа? Тэр нүү зүүдэлдэг юм. Тэгтээ ер нь бол нэг хөвчлэн зүүдэлдэг гэсэн хариултыг л хамаар байгаа. Эсвэл би наа аа болохоор нэг гүүж яваад нунаас ундаг тийм. Тийм. Унжаагаад чирж мэрдэг тий. Тий яг юм эсвэл нэг юмс унжаагаад юм шиг нэг тийм зүуд эсвэл нэг аа юу л барахтай бол зүйл түүгээд тий. АЕ 2 үйлдэл нэг нэг нь цохох гол байна л да. Тий. Энэ бодлоор тий бас бараг зүуддэг үг гэж бас мандгүй юм мэдхгүй. Тэгэхээр ч одоо энэ А хувилбарыг сонгох юм. За. А хувилбар буюу гүйж яваад эсвэл юмнаас унаж зүйдэлдэг гэсэн хариултыг сонглоо. За тэгэхээр нийт 10 асуултанд хариуллаа шүү. Хариулахад ер нь хэр вэ? Өөрийгөө урд нь нэмэхгүй сонж байгаагаар хэр сонжиж ийсэн бэ? Сонжиж үзсэн. Би ер нь нэг сонжоо монжоо тийм яадаг. Нэг өсвөлхтэй шиг өдөр өдрөлийг хардаг шүү. Нэг тийм тэр шиг тийм надад яг тийм юм юу гэдэг юм аа. Нэг сүртэй тийм одоо юу гэдэг юм байдгүй. Ер нь сонжоо
бол маш их таалагдлаа. Харуулсан. Яг өөр дээр үлээж авах аюу сонирхолтой юм. Яг яад үлээв үл яг бүгдийн үнэнгээс хариулах хичээлээ үнэнгээс хариулсан багс гэж бодчих. За нийт 10 асуултанд хариулсан байгаа 47 оног авсан байна. За тайллыг үзэгч та бүхэндээ болон санчиртаа уншиж танилцуулъя. За 41-ээс 50 оноо. Бусдын хувьд та хөгжилтэй, баясгалантай, хүмүүсийн анхаарлын төвд байж, амжилтандаа халууралгүй, тайван байж чаддаг хүн, мөн эдрээтэй үед дэмжээ туслаад өгч чаддаг, бусдыг ойлгодог хүн гэсэн сэтгэлийг төрүүлдэг. Гэсэн юм тайлбар гарсан байна. Таны одоо яг өөртөө чинь хувь хүмүүс чинь хэрхэн нийцэж байна? Яг л зөв таарч ингэж бодож байгаа хөвдөө бол яг л нэг над байдгийн зан чанарууд тийм зүйлүүдийг харагдаж байна л да. Мэдээж бас бусад таныг бол мэддэг ойр дотны хүмүүс за тэр дундаа сакс сонирхдаг фенүүд нас за мэддэг нь болохоор за фенүүд мэддгүү одоо яг саксчин гэдэг талаас нь одоо мэддэг хүмүүс бол хой хүн талаас нь саяас мэдэж авлаа шүү дээ. Яг одоо үйл хөдлөлөөрөө санчир химбэ гэдгийг бас манай нэвтрүүлэг үзэгчид бас мэдэж авсан байх гэж бодчих. Тийм тийм нэ яг л яг л бүр хэлцсэн юм шиг л таарч явах шиг л байна. Миний бодлоор бол тэгэхээр манай хоёр дахь үе болох дараагийн сонжоо маань Icon C гэмээнтэй хамтарч байгаа. Нэм асуулт юм байна. За эхний асуулт бол амьдралдаа юу гэх бүү тохиолдосоо гэж хүсдэг вэ гэсэн байна. За мэдээж энэ бол хүн болгоны л боддог зүйл тийм ээ. За тийм юм тийм надад тохиолдосоо тэр надаас хол байгаасаа гэж боддог шүү дээ. За бэлэнчлэх, дүжрэл, ганцаардал, шудраг бус байдал, аминч үзэл За уйтгар гэдэг юм сонгомор. За уйтгар. За уйтгаргүй нэг. Санчрын амьдрал битгий тохиолдосоо гэж боддог байх. За. Юу намлтандаа хэрэг хүрч чаддаг вэ өнөөдрийг хүртэл? Юу нэгэд эргцүүлээ бодох. За ер нь бол ер нь их бол би яг амлахыг нөгөө амлах гэдэг чинь бас аягүй жоох зүйл тийм яг би шууд би нэг тийг чадна гэж бас амлахаас бас би ер нь жоохон зайлсхийдэг. Ягаад гэвэл дараа нь амлсан зүйлээ биелүүлж чадахгүй байх шиг амгийн муухай байхгүй. Тийм болохоор би юуны төрөндөөс ам гарахыг бас би боддгоо. А тэгтээ ер нь бол ганц нэг амлалт өгөөд амлалтаас буцсанд яасан тохиолдолд бас ганц нэг байгалах юм амьдралд. Тийм гэхдээ ер нь хөвчлэн л юм би амлалтаа өргөх хичээдэг. Өөрөө хүн заа би амлалт тэгнэл гэж хэлсэн мөрийг юм ягаад л зүтгдэг тийм. За та юу намлалтаа зөрчиж үзснө үү гэж байна. Аа тийм үгүй мэдхгүй. За ер нь үгүй гэчихэд болчих уу? Үгүй. За ер нь зөрчиж үзэж байгаа байсан. Ер нь бол тийм. Ер нь бол тэр болон шууд би яг амлаад дүн би чадна гэж хэлсэн тохиолдлууд нь бол цөөхөн ихтэй тэрэндээ бас хурж исэн байх гэж бодож байна. За үгүй гэсэн хариултыг сонгосон. За дараагийн 3 дахь асуулт өргөн хүрээний танилуудаар хүрээлүүлэх дуртай юу гэсэн бэ? Ер нь санчир хийх танилттай вэ? Хийх найзтай вэ? За, ер нь бол найз нөхөд бол яг сакс маа, саксны найзууд тэгэл багын найзууд гэдэг ер нь найз нөхөд олонтой болт. Найзууд ч одоо яг бие биенээ айгүй сайн мэддэг ойлгодог нэг тийм дотын найз үлжиж байдаг шүү дээ. Яг их яг тийм дэд найзуудаар хүрээлэл байлж байгаа айгүй дуртай. Ер нь хэд бол нэг тийм их тэр эдгээр найзрахч гэсэн би үнтэй ингээд сайхан найз байж чаддаг ч гэсэн очиод хүн болгомтой очиод найзлаад бүгдийг ингээд цуглуулад байх юм бол нэг бас хүсэж дээдгүү. Ер нь бол яг намайг ойлгодог би бас найздгаа ойлгодог тэгэх тийм хэмжээнд дотн найзуудтай ингээд байх тул аягүй сайхан байдаг. За өргөн хүрээний танилуудаар хүрээлүүлэх дуртай юу гэсэн? За тийм байдлаасаа болно. Үгүй мэдхгүй. За энэ байдлаасаа болно гэдэг аа тийм байгаа байдлаасаа тийм авч нөлөөс мэдээж хүн найзлах дүгүүхгүй тийм мэдээж хэрэг. За дараагийн асуулт. Найз нарынхаа дунд байхдаа та гэсэн байна. Лидер гэж чаддаг, шоу зохион байгуулагч болдог, хамгийн их зураг селфи авдаг нь зөвлөгч болдог, хинч болж чаддаг, гашуун үннийг шударгаар хэлэгч бусад гэсэн байна. За ер нь ямар байж чаддаг вэ? За Дээд хөгжилтэй гэсэн юм шиг байна. Тэгэхээр чи би бол хинч байж болж чаддаг гэж байгаа. Тэгээ хинч болж чаддаг гэж байгаа. Энэ хувилбар бол бас тохирох хувилбар байна. Энэ зүгээр дараагийн гашуун үннийг шударгаар хэлэгч
ер нь хэлчихв байх. Ер нь бол найзууд дундаа би найзууд бол хэлдэг нэ дотныгс найзууд бол хэлчихдэг байхгүй би. Тэг тэг яг хоо. Шинэ шудраа би бол энэ гашин үнийн шудраар хэлчихдэг гэдэг тийм. Хариулт ийм байна. За найзууд олон найзууд надад дургу болсон байх гэдэг байхгүй. Тавсан тавсан. Яа гашин үнийг шудраар хэллэгч болдгоо гэсэн хариулт ийм сонголоо. За дараагийн асуулт. Чөлөө цагаараа хийх дуртай зүйл гэсэн байд. За хоол хийх, ном унших, дасгал хөдөлгөөн хийх, олонтой хутгалтах, ганцаараа байх бусад гэсэн байна. Ер нь чөлөө цаг хэрэг гарах уу? За чөлөө цаг гарна уу гарна да. Эндээ хани залангуй 100 бол тэмцээ уралдаан байхгүй. Ер нь хөл ажил амрал мамлт гэл юм явчихдаг. Гэхдээ ганцаараа байх гэх бол би хэлээд үздэг юм аа. Ер нь бол жоохон олонтой бужигнж байх. Яадаг тийм амралт чөлөө цагаар ер нь олонтойгоо хутгалдаж байх нь сайхан тийм ер нь нэг чөлөө цагаар. За олонтойгоо хутгалдах гэсэн хариултыг сонсон. За дараагийн асуулт асуудалтай нүүр тулгархад та гэж байна. Хүн мэдээж амьдралд маш олон асуудалтай нүүр тулгарч байна тийм ээ. За тэр үед та яадаг вэ? Өөдрөг байдлаа хадгалж сэтгэлээр ууддаггүй, тоодоггүй, үл хэрэгсэн. Хин нэгэнд мөнгө төлж шийдүүлдэг, өөрөө шийдэл олдог, бусдын зөвлөгөөг дагадаг. Галзуурлын байдалд ордог гэсэн байна. Тий. Тий. Асуулт гэхээр чинь тий нэлээ асуулт тулгарх нь шүү дээ. Энэ тулгарч байгаа тулгарч исэн юм. Хин нь бол бусдын зөвлөгөөг сонсдог. Ер нь тий. Ер нь сонсдог. Асуулт бол хамгийн их хинтээ зөвлөлдөг вэ? Тий, зөвлөгч бол мэдээж одоо сагсны хувьд бол манай багийн нас зөвлөгч. Тэгээд зөвлөгөө бол ээж тий. Ээжээсээ өгөх зөвлөгөө авдаг. Яхаа үгүй ярилцаад. Тэгтээ ер нь бол ер нь өөрөө шийдэл олохыг л нэрмэлцдэг. Яг тэгвэл тэр л миний л асуудал тий. Тэгмээр айлын хүн тохож тохож тий. Би сайн мэдэж байгаа гэдэг нь миний л асуудал болгоч. Ер нь өөрөө л асуудлаа шийдчихэл хүсдэг л тий. За асуудалтай нуур тулгархад сайн ч өөрөө шийдлийг олоход илүүд үздэг байна. За дараагийн асуулт. Эдгээр зөвлөгөөнүүдийн аль нь хамгийн чухал вэ гэсэн байна. За өөртөөгөө таатай харьцуулахын тулд бусадтай мөн тгийж харьц. За эхний удаад амжилт олоогүйч дахиад оролдоод үз. Бусадтай хуваалцаж байж жинхэнэ аз жаргал бий болдог. Хүн бүрийн нүдэнд гоо сайхан өөрөөр харагддаг. Айж явах хамгийн гол зүйл бол айдас өрөө. Бүгдийг хайрл, цөөнд нэгтэг, хинт ч битгий муу зүйл хий гэсэн байна. За эдгээр зөвлөгөөнүүдийг аль нь таны амьдралд хамгийн чухал юм шиг санагдчихэ. За энэ зөвлөгөөнүүд байна л да тий. За бүгдээрээ л ерөнхийдөө амьдралд яг байдаг хүн болгон тохиолддог зүйлүүд байна ингээ харах. Аа саксуусан хүнд бол гараг эхлээд явж байхад бол бас Монгол улсын анхны гавь тасчлуулагч зин нэгэн цэвэр болох шиг багш гээд одоо байгаа. Манай бүр яг саксуун би одоо намайг одоо ийм хэмжээнд олгшуулахдас маш чухал үүрэг гүйцэлсэн багш мэнэ. Тэр юм бол намайг яг анх сагтуулж эхэлж байхад л магтж байгаа юм бол чиний дайсан гэдэг нэр өгөөд хэлдэг байсан. Тэгээд шамаг шүүмжилж байгаа одоо шамаг өгдөө тий буруутгаж байгаа ээж өөнийг чи найзаа гэж хүлээж авчээ. Гэхдээ тийм өдрний дараа сулгацсан болохоор яг би магтаалыг би бол ашигддаг. Яг багтж байгаа юм чи чамаг бол алчин чиний дайсан гэж бодож байгаа гэдэг. Тэмээг тийм юм яг хүүхд тохос суудсан. Юу нь бол би яг тийм юугаар л сэтгүүгээр л юм. Тэр үгүй. Тийм. Юу нь бол баримтлал явдаг гэж бодлоо. Талаас илүү шүүмжлэгийг илүү. Тийм, илүү өмцдөг яагаад гэвэл тэр юм яг миний болохгүй хэлж байгаа болохоор тийм. Тэр бол тэгэхээр надад бол яг үнтэй зөвлөгөө өгч ин гэсэн үг шүү дээ. Тэрнтэй адилхан бол эдгээр зөвлөгөөнүүдээс бол би энэ хоёр дахь нь эхний удаад амжилт олох дахиад оролдож үз гэдэг би бол энийг бол их сайхан зөвлөгөө гэж харж байна. Энэ үг бол эхний удаад амжилт олдоогүйч дахиад оролдоод үз гэдэг бол сагсчин хүний хувьд өдөр тутамд байдаг юм. Яагаад гэвэл өнөөдөр ялагдсан бол маргааш ялж болох юм. Өнөөдөр ялагдчихвал маргааш заа би ялагдсан юм чинь сэтгэлээр унжлахгүй дахиад оролдоод үз. Энэ их олон үгний утгыг сагуулж ахчих юм тий. Эхний удаад яаж юм нэгээр дуусах үгүй ярьдаг тий. За эхний удаад амжилт олоогүйч дахиад оролдоод үз гэсэн хариултыг сонгосон. За хариулт гарч ирсэн байна. За үнэн чухал. Аа хариулт гарч ирсэн байна. Энэ
үнэхээр их чиний одоо бодиттой амьдралтай чиний дотоод ертөнцтэй чинь зөгцөж байна. Ер нь бол үнэнчээ яг нэг юмдаа яг үнэнчээр одоо ячих юм бол яг тэнд байгаад үнэнч байдаг. Зүгээр миний амьдрал гэсэн талж би нэг хүний хч одоо хүн ч юм байха одоо хүмүүс нэг муу зүйл хийж байгааг үлдээ. Зүгээр нэг одоо ингээд хүн над муухай сэтгэл үлдээгээд би тэр өнөөс нэг одоо нэг сэтгэл одоо юу яах вэ? Хөөр одоо хөөрөн штэ тий. Тэгэх юм бол би эргэж хард хүн гэж юм жоохон муугаа цан тий. Яг юу бол ажиллаад бас үнэн чухал хаан хандтай. Харин тий яг л нэг тийм одоо эргэж буцаад тах тийм юм уу. Тэгэхээр хором телевизээс бэлтгэв хөрөж байгаа таны амралт чөлөө зөв зориулсан бэлтгэв хөрөж байгаа. Та сонжуулах нэвтрүүлэг маань нэвтрүүлгийн маань 3 дахь үе эхэлж байна. За өнөөдөр манай нэвтрүүлэгт сонжуулахар сагсчин санчир ирсэн байгаа. За эхний 2 санжаг эхний 2 үеэс санчрыг ямар хүн бэ гэдгийг бас тодорхой хэмжээгээр харсан бол одоо бас таны хувцсны сонголтоос юу хэлж байгааг гэдгээр нь сонжин. За бас 9 асуулттай байгаа. Хувилбарыг сонгоод явна. Санчир ерөнхийдөө ихэвчлэн өдөр тутамд ямар хувцс өмсдөг вэ? За ер нь бол ажил дээр бол төрийн банкны ажилтан би. Тэгэхээр ажил дээр мэдээж хэрэг орчин бишээ. Тэгээ өмсөх өстэй байдаг. Тэгээд ер нь бол би ажил дээр бол тийм орчин бишээг өмсөж чаддаг болохоор ер нь бол би чөлөө төвчин зүйл дуртай. Яагаад гэвэл би тийм би тийм ер нь л ер нь чөлөө төвч өмсчлээ явах юм их юм л зүйл өдөр тутамтай. Хүнийг бас хувцаар нь үдэж хувцаар нь өгтөж ухаанаар нь үддэг гэдэг үг байдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр бас үний хүний өмссөн хувцас за хамгийн эхлээд хүнд ямар нэгэн тодорхой хэмжээ одоо яг мэдээлэл гэдэг юм уу тийм ээ мэдрэх хөвч байдаг. За тэгэхээр эхний асуултанд орё хоёлоо. За. За. Өмссөн фотолко хэр удаж байж угаах вэ гэж байна. За. Эвгэн үнэр гарах хүртэл нь угаах хэрэгтэй гэж үздсэн үедээ 2-4 удаа өмсөод хэрц нь харагдах хүртэл гэж байна. Санчир өөрөө хувцас аваадгүй. За энэ угаано уу? Хоёр зэрэг хувцас гэдэг энэ бол угаана. Тэгтээ хэвчлээ хинэн маань угаана л да. Ер нь бол зэрхэн угаас хувцас өмсөхийг л нэг юм л сэтгэлдээ боддог. Тэгээд тэгээд эхний асуулт бол арай юу юм эвгүй өндөр гарах юм гэдэг. Эхлэн бас арай яаж болохгүй хаа. Тэг угаах гэх хэрэгтэй гэж үздэг үедээ л угаахын зөв штэ үгүйсэ. Тэгвэл заавал 2-4 удаа ч юм уу тий. Хэрцээ болгох юм бол тий. Ер нь угаах хэрэгтэй гэж бодсон тий. Яг ямар нөхцөл өмссөн бэ гэдгийг бас мэдээд. Тий угаах хэрэгтэй гэж үздэг үедээ л. За угаах хэрэгтэй гэж үздэг үедээ футболка угаадгаа гэсэн байна. За хоёр дахь асуулт. Эдгээр өмднөөс алиг нь ажилдаа өмсөхөд зүгээр вэ гэж чинь. За хэвчлэн бол төсөн бичээг өмсөх гэсэн. За ер нь бол тэр хоёр дахь хоёр зүг харагч дээ. Эн зөв би. За, за санчир бол өдөр тутамдаа костюм өмсдөг гэсэн тийм. Тэгэхээр хоёр дахь зургийг сонгож байгаа. За, дараагийн асуулт байна. Хэрвээ эмхтэй ус, хэрвээ эмхтэй усны хувцас өмс гэвэл алиг нь сонгох вэ гэсэн бэ? За, эдгээр зургнаас аль нэг нь. Алиг нь сонгох вэ? Эмхтэй өмсөл үү? Аль усны хувцсыг сонгох вэ гэсэн бэ? Алиг нь сонгох уу? За, гуравтыг сонгох юм байна. За, энийг яагаад сонгож байна? гурт зүйл шаргаад байна шүү дээ. Арай эмхтэй эмхтэй л гээ, тийм ээ? Хамгийн эмхтэй л. Тэгээ үнийг л тэгж байгаа юм чи, тийм ээ? Аа. Яа. Гурт хөлбөрийг сонгох нь шүү дээ, санчир. За, хослыг яаж өмсдөг? Өмсүүл дээрвэ гэж юм. Эдгээрээс аль нэгийг сонгох нь. Яг бас яг костюм гэж яг өмсдөг гэсэн, тийм ээ? Аа. Тий. За, хүн эхнийх нь бол яг нөгөө задраа тавьсан. Тий. Үрэг өдөрт том замсан. Хоёр том бол урт цангаа байна, эргэлт цангаа. Миний сонголт нь арай өөр үү, тийм ээ? Тийм. Би бол нэгтгий сонгомор. Нэгтгий сонгох. Яг нэг
шаардлагатай үйлдэл зөөхөс байхгүй л түүнээс яг хөвчлэн хаолоос нэг бариад тахчих хэцүү. Тийм тийм юм бол самтны төвчөж жоон задаад ихнийхний сонголт өмсгэн дуртай. За. За дараагийнх нь найз үдэл зэрэг гарч ичихш. Энэ бол ер нь зургаар л ер нь шинж чинь тийм юм бол. За таныг үдшилэг зохион байгуулж байгаа зарим зочин ингэж хувцалсан байвал юу гэж бодох вэ гэж. За дараах нь тэд биендээ эвтийхэн тавлаг сайхан хувцалсан байна гэж бодно. Тэд хүндтгэлгүй навсгар харагдаж байна гэж бодно. Тэд сэтгэл гаргаж болох байсан ч энэ бол нэг их асуудал биш. За тэд хоол идэхэд тохиромжтой хувцаслаж үүнээс илүү яах вэ гэж бодох юм байна. Ер нь бол найз нөхд тий зарим зочин гэж байгаа юм шүү дээ. Ер нь зарим нэг гурван нөхөр л ингэж ирсэн байгаа нэг. Гэхдээ ер нь бол яг нэг юм мөнд очиод нэг юм овчтойгоор билаг үйчдэг ордог штэ одоо юм бүцтэй бас тэрний хүндэтгэл харагд. Тийм найз нөхдөр нилээч юм нэгнийхэн юм дээр очив нэ тэрийг өдрсөд одоо тэнд болж ин тэрийг очиход бол юм бүцтэй товцоос өлч. Ер нь бол найзуудаар ер нь ярилцаад юм хуцаа шидэж тэрний өмсгч чинь ярих чинь бас нэг бүгдээрээ нас жигтгэх юм очих болохгүй. Ганцаараа нэг ингээд юм сонь бүцтэй одоо навсаагаад ингээд жил муу харагддаг тий. Тийм тэр нь бол яг тааламжгүй харагдах л байх л да. Тэгэхээр хоёр дахь хөвөл. Тэгэхээр хоёр дахь хөвөлөөр зөвхөн навсгар харагдаж байна л гэдэг л. За тэгэхээр бас хувцастай бас хүн сонгож явах хэрэгтэй байна шүү дээ. За. Сайн зургуул яг агаарчлан харахад болж шүү дээ. Тий. За таны хувцсын шүгэг найз нартай нь хэрхэн тодорхойлох бол гэж байна. За голдуу джинс футболк бүхий хоосон дуу. За өнгөөр нь ангилсан нэгт нямба зохион байгуулалттай. Бүх төрлийн хувцас ямар ч нөхцөлд сонголттой. Хомстоо гэхдээ амьдралд нийцгүйц гэсэн мэн. Хувц бол джинс бодлох юм голцоо байдаг цамц. Тэгэл яг бэлгэлийн өмд эмчлээд хувцсамжтай болохоор энэ голцоо дээ. Өнөөдөр хамгийн тохиромжтой бол энэ асуулт одоо энэ сонжон дээр бол энэ бүх төрлийн хувц ямар ч нөхцөл сонголттой гэдэг юм л арай амар. За төсөөм бол байвал байна өмсөл өмсөн бэлтгэлийн хувц өмсөл өмсөн тийм. Тий. За 3 дахь хөлбрийг сонглоо. За дараагийн асуулт хидэн гуталтай вэ гэж байна. За гутал бол пүүз бол нэг юм байгаа биз? Тий. Энэ гутал их байгаа байгаа. Энэ нэлээд том гутал байгаа. Пүүз хэрэг байгаа. Пүүз бол яг нэг жил яг хуучирсан пүүз авих хэд байдаг л дээс. Сүргэлсэн тоглоод дос чинь лиг тоглоод бас 9 жил болчихлоо. Тэгэхээр чи жилд нэгээс хоёр пүүз өмчихсэн гэж бодож гарч ин л. Яг зөвхөн тоглолт нь ч тийм бэлгэлийн пүүз тустаа гэхдээ энэ пүүз гутлууд юу их байгаа. Хидэн арсмаар өмсдөг бай. 40 пүүз 45 45 гэсэн. Тэгэл нэг батинг бол нэг евро арсмаар нэг 43. Их том өмсдөг юм байна. Тэгэхээр тэр олон гутлууд маш их зэн эзлэн дэз гэрийн. Гэрийн шүгэнэ. Тэглэг байх. Ер нь бол тэгээд яг мууцнуудаа яаж тийм яг найз нөхдөд санал нэг нөхчдөл дөө. Одоо телефоно тоглолтын өмсгөл пүүз энэ төрөл найз нөхдөдтэй би өгчдөл дөө. Бэлгэлждэг. Одоо дурсагчдаг гэх юм уу. За. Тэгэхээр хідэн гуталтай байх гэсэн байгаа. За 5-аас баг 10-аас 15, 15-аас дээш 6-аас 10 гэсэн байна. Цэн гутал гэж байгаа бүх юм бүхний хөл дээр бүх юм байна. Бүх юм байна. Гутал стандарт тавчихч байна. 15-аас дээш. За. 15-аас дээш. Тий. За 2 мөнгө бол нэлээ их гутал юм байна тий. За. За дараагийн асуулт. Шинэ хувцас авахдаа хамгийн түрүүнд юуг анхаарах вэ гэсэн байна. Би дэвтэйхэн байдлыг, сайхан харагдах байдлыг, өнгөний сонголт, бид тарах хэсгийг гэсэн байна. Тэгвэл би таарж ижил угаасаа би энэ дэвтэй хүм байх те бас нөөс харагдана бас те. За би тарах хэсгийг. За дараагийн асуулт. Аль нь хамгийн сайхан хувцсан байна вэ гэж юм. За эдгээр зургуудаас. За энэ бүр бас эмхтэй хүмүүс санчартаас ямар хувцтай эмхтэй хүмүүс бүсгүйчүү таалагддаг вэ гэдгийг бас харж болох юм байна те. Бүсгүйчүү таах юм бол. За эдгээрээс аль хувцсан байх нь таалагдчих юм. Эхнийг нь бол мэдээж нэлийн чөлөөтэй. Одоо нөгөө boyfriend уу яг өнөөдөр бас нэлийн мод болоод байгаа. Хоёр нь бол мэдээж яг официал нь тийм ээ. Ажил хэрэг. Дөрөв, гуравтх нь бол дрэс өмссөн байна яг хоёрын дааш нь. Тэгэхээр энэ нь яг ингийн дэ. Тийм. Энд бол яг л байгаль нөхцөл байдлаа харьцуулж хурцсан байна л тий. Энэ бол аль нь дээр юм шиг байна. Хамгийн сайхан хувцалсан гэсэн тий. Тий. Чамд хамгийн их таалагдчихж байгаа. Өдөр тутам гэхгүй юм байна л тийм ээ. Тийм ээ. Ер нь бас нүдэнд
одоо харагдах байдал нь аль нь гоё харагдаж байгааг нь сонгох юм. За одоо 3-р зураг. Голийн даашинз тий. Тий, голийн даашинз. Мэдээж голийн даашинз өмсгөр юм гэхдээ хөнгөн гоё сайхан байдаг шүү дээ, тий. За 3-р хувилбарыг сонгосон. За аль нь хамгийн сайн хувцалсан байна вэ гэж. За энэ бол яг эхтэй. Эхтэй л талаасаа. Тэгэхээр бас яг өөртөө таалагдж байгааг сонгох нь хэцүү шүү. Тэгвэл 2-р дахь сонгомоор. Арай өөртөө зөвхөн харагчин тий. Зя хариулт гарч ирсэн байна. Таны хувцсны сонголт ганган чанар гэсэн байна. За өдөр бүр ганган сайхан харагдахыг хичээдэг, юу өмснөөр нь хүнийг дүгнэх хандлагатай, хувцас сонголтонд маш их анхаардаг, энэ талар өндөр мэдрэмжтэй хүн юм аа гэсэн хариулт гарч ирсэн байна. За энэ хариулт хэрэг таарч байна. Тэр нь яг уу мэдээж хэрэг хүн харахад бас навсагаад байх юм байна. Тийм л хөрөнд гайгүй өөртөө байгаа юм гайгүй тохирол өмсчихий гэж юм бод би шүү дээ. Хүчин тал дээр бол мэдээж бол яг хүн заа хүнд таалагдах хувц өмсөх алдаг. Хамгийн гол нь өөртөө ихтэйх юм тийм ээ. Өөртөө ихтэйх өөртөө таалагдчих өрөөл бүсдэг. Ихтэйх нь сайхан харагдах байх гэж бас бодчих юм. Тэр санчрийн хувцны сонголт саний сонжог санжин сахар ганган чамин. Хариулт гарч ирсэн. Гэхдээ энэ ганган чамин гэдэг үг маань маш их олон талтай тийм ээ. Өөрт одоо хувь хүнд одоо юу ганган чамин санагдчих юм. Тэр бол хоёр хүн өөрийнх нь бодол байх гэж бодож байна тийм үү? Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт маань оролцож гурван төрлийн заа үйл хөдлөлөөрөө дотоод мөн чанараараа заа мөн гаднах хурцлсан байдлаараа сонжууллаа. Ер нь гарсан одоо яг сонжооны тайлбар ер нь өөртөө чинь хэрэг нийцж байна. Ер нь өөрийгөө сонжуулах ямар вэ? Тэг, ер нь бол нийцж чинь гэж бодож байна. Би амар сонирхолтой байлаа. Маш их өөөс ингэж өөрийгөө сонж үзэх болохоор бас анх удаа нэвтрүүлэлтээр сонж чинь маш их таалагдж байна. Ергөөдөө үнд бас жоохон ойрхон байж чадлаа гэж бодож байна. Үн уруу сонжоог бол бас яг урд нь юусэн ингэж сонжоо бөглж байгаа бол сонжоор тоглож байгаа гэсэн тийм ээ. Тэгэхээр бас манай нэвтрүүлэг үзэгчд болоод санчир өөрөө бас энэ хүн сонжоонуудыг бөглснөөрөө сонжооны хариултнуудад асуултнуудад хариулснараа бас өөрийгөө ямар хүн бэ? Бас тухайн үедээ өөртөө эргцүүлэн өөрийгөө эргцүүлэн бодох боломжийг бас олгосон байх гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бас манай нэвтрүүлэгт өөрийгөө сонжуулах зоригийг гарган хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгээд өрж оролцуулсан бас баярлалаа баярлалаа гэж хэлээ. За баярлалаа. Ингээд үзэгчтэй та сонжуулах нэвтрүүлэгт өнөөдөр олон улсын хэмжээний мастер, за улсын шигшээ багийн тамирчин санчир оролцлоо. Ингээд та бүхэн бас манай нэвтрүүлэгт орсон сонжоонуудыг бүрэн ихээр нас өөрсдийнх нь хариултыг харахыг хүсгэн бол доорх гарч байгаа бас хуудасараас харах боломжтой юм. Ингээд үзэгчтэй дараагийн дугаараар хэн сонжуулах бол хамтдаа сонирхоорой. Баяртай үзэгчтэй. Болов би их даруй төлөвлөх гэж боддог шүү дээ. Харин та тэдний хувьд юм бол сайн тамирчин одоо юу гэдэг багийн лидер тоглогч гэдэг юм. Тэр талаас нь л их харддаг болов уу. Тэгвэл та яг одоо үнийг мэдчихсэн үү? Билэн билээ. Харин та бид